Өнөөдрийн байдлаар тусгай нислэгээр эх орондоо ирэх хүсэлт гаргасан 500 гаруй иргэд байна. За тэдгээр иргэдээр коронавирусын халдвар зөөвөрлөгдөн орж ирэх өндөр эрсдэлтэй байна. За ямар ч улс манай улсын иргэдийг шинжилгээнд хамруулах боломжгүй байгаа тул эх орондоо ирэх хүсэлтэд гаргасан иргэдийг асуумж бөглүүлж 14 хоног тусгаарлана гэж онцгой байдлын ерөнхий газраас мэдээллээ. За эхний нислэг маргааш буюу 3-р сарын 15-ны өдрийн өглөөний 7 цаг 45 минутанд Улаанбаатар Сөүл чиглэлд, за 7 цаг 55 минутанд Улаанбаатар Москва Берлин чиглэлтнээсч иргэдэг эх оронд нь авчрах юм байна. Шинэ коронавирусын халдвар олон оронд өтөвтэй дэгдэж цар тахлын хэмжээнд хүрсэндээ холбоотойгоор гадаадд оршин суугаа манай улсын иргэд эх орондоо ирэх хүсэлтэд гаргасан. Иймээс эхний ээлжинд жирэмсэн болон бага насны хүүхдтэй иргэд мөн өндөр настан эрүүл мэндийн шалтгаантай 500 гаруй иргэдийг Мятын тусгай хуваарьт нислэхээр авчирхаар болж байна. За эхний ээлжинд 3-р сарын 15-ны өдөр Улаанбаатар Сөүл чиглэлд өглөөний 7 цаг 45 минутанд, за Улаанбаатар Москва Берлин чиглэлд өглөөний 7 цаг 55 минутанд, 3-р сарын 16-ны өдөр Улаанбаатар Токио чиглэлд өглөөний 8 цаг 55 минутанд чартерын тусгай нислэгээр эх орондоо ирэх хүсэлтэд 250 гаруй хүнийг авчрах юм байна. Харин Улаанбаатар Стамбул чиглэлийн нислэг хизээ хэгтэх нь тодорхойгүй байна. Гадаад улсад байгаа иргэдийг одоо Монгол улсад ирэхэд шинэчлэн коронавирусын халдварыг зөөвлөн ирэх эрсдэл, энэ эрсдлийг хамгийн доод түвшинд байлгах чиглэлээр бид бүхэл элчин сайдын яамтайгаа хамтраад ажиллаж байна. Гадаад улсад өвчний ямар нэгэн шинж тэмдэггүй, халдвар өвчний шинж тэмдэггүй иргэн өөрийн хүслээрээ коронавирусын шинжилгээ өгөхөд бол маш хүндрэлтэй, ихэнх орнуудын хувьд боломжгүй гэдгээ тухайн улсын төрийн байгууллагууд, эрх бүхий байгууллагууд бидэнд албан ёсоор мэдгэцэн. Тийм учраас бид иргэн бүрээс сүүлийн 14 хоног ямар нэгэн өвчний шинж тэмдэг илэрсэн эсэх асуумжийг гарын үсэг зурм баталгаажуулж авч байгаамаа. Энэ ямар учиртай вэ гэхээр, хэрвээ халдварт өвчнөө нуугаад санаатайгаар нуун дарагдуулаад Монгол улстай ирсний дараа бусдад халдварсан тогтоогдвол Монгол улсын эрүүгийн хуулиар хорих ялтай гэдгийг бас хүмүүст тайлбарлаж гар үсгийн зурулж баталгаажуулж авч байгаа. Яаралтай эх орондоо ирэх хүсэлтэд гаргасан манай улсын иргэдийг ямар ч улсын эмнэлэг коронавирусын шинжилгээнд хамруулах боломжгүй гэдгээ мэдгэдэжээ. Ийм учраас тусгай нислэгээр ирж байх явцад халууныг байнга химжих, амны хаалт тогтмол зүүх, асамж бөглүүлэх зэрэг арга хэмжээг авч эх орондоо ирсэн даравт нь 14 хоног тусгаарлагдах байранд байлгахаар зохицуулжээ. Тусгаарлагдах байрны хоолны зардлыг иргэд өөрсдөө хариуцах юм байна. Бидний сонгож авсан байр бол зарим нь бол совилын зориултай байр байгаа. Зарим нь бол одоо цэргийн зориултай казармын хэлбэртэй байр гэдэг юм уу. За гуравт нь сүүлийн үед бол зарим одоо жочтуудлаас бол санал яриулаад жочтуудлаа хүлээж авах боломжтой. Та бүхний энэ одоо төлбөрийнх нь нөхцөлтэй бол уйлдуулаад иргэнийхээ одоо иргэний нийгмийн өмнө хүлээж авах хариуцлагын хүрээндээ хүлээж авах боломжтой байна гэдэг мэдээлэл ирүүлээд байгаа. За ийм гурван чиглэлээр бид хүлээж авна. За совилын зориултай байранд бол нэм төрөнд шуурхайштай бас болон улсын онцгой комиссаас барьж байгаа бодлого бол өвчтэй, өндөр настай, хөгжлийн бэрхшээлтэй, жирэмсэн, за мөн тухайн улс орнд очиод одоо эмчилгээ хийлэгжсэн, хагалгаанд орж исэн ч гэдэг юм уу, ийм одоо нөхцөлтэй байгаа хүмүүсээ соёлын байруудад байрлуулнаа. Тэгэхээр соёлын байрны үн ханш бол 50,000 төгрөгөөр урчсан байдлаар тооцсон. Ер нь бол энэ бүх олон нөхцөл байдлаар үнийн нөхцлүүдийг судалж байгаа дундаж ханшийг бол бид нэгж гаргаж ирсэн байгаа. За дээр нь батлаа үндэсний батлаа хамгаалагч их сургууль болон дотоод өргийн их сургууль дээр байрлуулах тохиолдолд бол харьцангуй энэ байр маань бол цэргийн зориултай, казармын зориултай бөөнөрө байх. За гисэн эдий ч гэсэн өнөөдөр одоо нөхцөл байдалтай ажиллаад халдвар хамгааллын дэглэмийнх нь боломжинд нь нийцүүлэх гэж цөөн тооноор байрлуулах бодлогыг бол барьж байгаа. Энэ хүрээнд бол 40,000-аар бол байрлуулнаа. За бид 0-5 насны хүүхдүүдийг бол үн төлбөргүй байрлуулж байгаа. За 6-18 насны хүүхдүүдийг бол 30,000 төгрөгөөр. Ингээд 14 хоногийн хугацааг нь бодоод ямар үн төлбөртэй байх юм бэ гэдгийг бол тодорхой мэдээллүүдийг бид нар өгсөн байж байгаа. За цаашид гадаад улсад зорчиж яваад нутаг буцах боломжгүй болсон иргэдийн өргөдөл хүсэлтийг харгалзан шаардлагатай тохиолдолд нэмэлт нислэг зохион байгуулах асуудлыг улсын онцгой комиссттэй танилцуулан шийдвэрлэх чиглэлээр хандах тул иргэд хүлээстэй байхыг онцгой байдлын ерөнхий газраас сануллаа. За мөн тусгаарлагдах байр хоолны мөнгийг энд байгаа хар гэрийнхэн нь тусгай дансанд тушаахтай овогнор регистрийн дугаар болон байрны төлбөр гэдгийг тодорхой бичиж асуудал гаргахгүй байх шаардлагатай гэдгийг ч мөн анхаарууллаа.